ترك شو اسوي хэдэ би сая саналаа уншсан ч гэсэндээ энэ дээр хамгийн гол одоо зарчмын асуудал болох хөдөлмөрийн харилцаатай холбоотой асуудлаа бол энийг дэмжиж байгаа энэ хууль мэдээж ойлгомжтой. Гэхдээ хөдөлмөрийн харилцаатай холбоотой асуудлуудыг орон нутагт үндсэн нэгжлэр сумд дүүргүүдэд хөдөлмөр нийгмийн зөвшөөрлийн гурван талт механизм гэж байгаа. Үйлдвэрчин эзний оруулдаг одоо хамтаараа зөвшөлдсдөг механизм байгаа. Яг энийг оруулсан зүйлийг өнгөрсөн чуулганы хуралдаандаар нэлээд хэлсэн байгаа. Тэгээ сая харсан энэ найруулга редакц дээр ерөөс энтнес ороогүй байна. Хамгийн одоо жишээ нь одоо би 6-гийн 1 дээр мэсүү мэрэгс сургалтын үйлдвэрийн төв гэж орсноо гэсэн бүсийн арга зүйн төв гэд орсон байгаа. Мэрэгс сургалтын үндэсний төв нь бол орох уу гэж асуусан. Арга зүйн төв, бүсийн төв бол орсон байна. Гэт ингээд хэлсэн редакцийн болон утга агуулгын чанартай саналууд зарим нь ороогүй байна. Энэ хэдийд нь орох вэ? Хоёрдугаар хилцүүлгийн үед орцсон байх уу? Хамгийн гол зүйл бол тэр гурван талт механизм орцсон байх уу гэж асууж байгаа. За, байнга ороо хариулах уу? Баян Сэлэн. За, мэрэгжил боловсрал сургалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулж байгаа. За, 6-1 дотор боловсралтын сургалтын асуудал эрхэлсэн байгууллагын тогтолцоо гэж яваад мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв хариуцсан сургалтын бүсийн арга зүйн төвгээд мэрэгжил сургалтын үйлдвэрлэлийн төв маань өөрө ороогүй байна гэж яриад байна л да. Тэгэхээр энэ маань өөрө төрийн захиргааны төв байгууллага гэж тогтолцоонтой орцсон байгаа учраас Ганбаатар гишүүнээ төрийн захиргааны төв байгууллага гэд өөрө тогтолцоонтой орцсон байгаа учраас мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвөөс салгаж дахиж гаргаж ирж энэ оруулах шаардлагагүй гэж гишүүд ярилцаад ингэж оруулсан байгаамаа. Тэрнээс биш энэ мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвөө оруулаагүй асуудал бол байхгүй шүү. Тий. За, таны гаргаж байгаа сандлыг байнгын орооны хуралдаан дээр та өөрөө суулсан. Тэгээд өөрөө гаргаагүй энэ асуудлаа яриагүй. Тийм учраас яригдаагүй асуудлыг би энд ярих шаардлагагүй хаа гэж бодчих.